Хөвсгөл аймгийн Түнэл сумын эгийн солон хүүхдийн цэцэрлэгийн 50 жилийн ойд зориулв. Монгол улсын сургуулийн өмнөх боловсролын байгууллага үүсэж өгсөн түүхэн товчооноос 1930 он Улаанбаатар хотод анхны цэцэрлэгийг 30 хүүхдтэйгээр байгуулжээ. 1931 он сургуулийн өмнөх насны хүүхдүүдийг хүмүүжүүлэх ажилчны төр сургууль байгуулж 30 хүнийг бэлтгэжээ. 1931 он Хөвсгөлийн хатгал тариалан арангаан цэцэрлэг завхны улаастаа ховдын төвд хүүхдийн цэцэрлэг шинээр нэмж байгууллаа. 1941 он анх удаа цэцэрлэгийн хүмүүжүүлэгч эрхлэгчийн богино хугацааны семинар курсыг явуулжээ. 1947 он анх хүүхдийн цэцэрлэгийн дүрм гарч түүнийг цэцэрлэгүүд мөрдөх болов. 1951 он Улаанбаатар хотын багшийн сургууль дээр цэцэрлэгийн хүмүүжүүлэгч багш нарыг 3 жилээр бэлтгэж эхлэв. 1964 он хүүхдийн цэцэрлэгийн хичээлийн хөтөлбөр боловсруулагдав. 1968 он цэцэрлэгийн хүмүүжлийн программыг батлав. 1968 он Хөвсгөл аймагт хүүхдийн цэцэрлэгийн тоо нэгээр нэмэгдэж Түнэл суманд сургуулийн өмнөх боловсролын байгууллага үүд хаалгаа нээлээ. Хөвсгөл аймгийн Түнэл сумын эгийн солон хүүхдийн цэцэрлэг маань хөгжлийнхэн тасралтгүй хүрдийг эрч хүч, хайр инрэл, амжилт бүтээл, ариун туршлагыг хуримтлуулан 50 жилийг ардаан үдэж ирээдүйн хөгжлийн түүчээлэн айдхаа залгаж байна. Энэ цэцэрлэгийн түүхийг бүтээлцэж, бяцхан хүүхдүүдийн сурч мэдэх эрмэн өсөл мөрөөдлийг зөв жигүүрлэн хөтөлж, сургуулийн өмнөх боловсролын үйл хэрэгт өөрийн ажил амьдрал, эрдэм мэдлэг, ур чадвар, хайр инрэлийн харамгүй зориулан ажиллаж байсан үе үеийн багш ажилтнууд, цэцэрлэгт элсэн суралцж байсан хүүхдүүд, тэдний эцэг эхчүүд хамтран ажилладаг байгууллага хамт олондоо эгийн солон хүүхдийн цэцэрлэгийн 50 жилийн ан баярын мэндийг хүргэе. Монгол орны хоймор нутаг Хөвсгөл аймаг. Хөвсгөл аймгийн төв мөрөн сумаас зүүн хойш 45 км-д Хөвсгөл далаа ээжээс их авсан эгийн голын сав нутаг. Түнлийн нуруудын дунд Түнэл сум үүсэн байгуулагснаас хойш 16 жилийн дараа буюу 1968 оны намар аав ээждээ эрхлэн өссөн бяцхан үрс сургуулийн өмнөх боловсролын байгууллагад хүмүүжигдэхээр болж цэцэрлэгийн ач тус хүүхдэд хэрхэн нөлөөлөх, аав ээжийнхээ ажлын ачааллыг багасгахад ямар их үр дүнтэй байх, хүүхдийн суур хүмүүжилд ямар ач тустай байх гэд олон асуултын хариулт болгон зохион байгуулагдсанаар Түнэл суманд анхны хүүхдийн цэцэрлэг байгуулагдан мэргэжлийн 3 багшийн орон тоотоо 25 хүүхдийг хүлээн авч одоогийн хүүхдийн цэцэрлэгийн чанга урд байрлах хүрэн дүнзэн байшинд нээгдэн ажиллаж эхэлсэн байна. Хүүхдийн цэцэрлэгийн анхны эрхлэгч багшаар Довди, тогоочоор Янжмаа, галч сахиулаар Думнар шинэ байгууллагын галыг асааж гар сэтгэл нийлэн ажиллаж эхэлсэн 50 жилийн түүхийн суурь нь байлаа. Анх эхлэж байгаа байгууллагын хувьд юм бүхэн шинэхэн, аав ээжүүдийн хүүхдэд цэцэрлэгт өгөх ойлголт бага учраас эхэндээ 12-аас 15 хүүхдийг хүлээн авч байлаа. Иймээс багш нар цэцэрлэгийн үйл ажиллагааг сурталчлах, хүүхдүүдийнхээ хамтаар урлагийн тоглолт бэлтгэн эцэг эхчүүдэд үзүүлэх, ухуулга сурталчилгаа хийх ажил бол нэн тэргүүний асуудал байсан юм. Хамгийн түрүүнд би ажлаа эхлэхдээ айл өрхөөр явж хүүхдүүдийнхээ судалгаа гаргаад хүүхдүүдэд бүртгээд одоо ер нь манай цэцэрлэг орно гэж хэдэн хүүхэд байх нь ер нь хэдэн ирэх юу боловсролтой байна гэдгийг гаргаж авчихад дараа нь анги танхимаа янзсан. Тэгээд анги танхимаа засаж залруу янзчихад тэгэл тэдэн сарын тэдэнд 8 сард одоо би хүүхдүүдэд тэдэд авна шүү. Тэгэхэд та нар бэлтгэлтэй байгаараа би ихлээд анги танхим юмаа тогтчулсны дараа болно гэдэг гисэн би. Тэгэл одоо тэндээс ажлынхаагаараа эхлээд янжмаа гिचтэйгээд думгаатайгаа гуруулаа ажиллаж эхэлсэн дээ. Эхлээд би ажиллахдаа нэг 10 хэдэн хүүхд зүгээсээ 25-аар цуглаагүй 10 хэдэн хүүхд л ирлээ. Тэгээд би дотроо за яасан сөөхөн хүүхд юм бэ? Яана одоо ингэж хүүхдийн тэр нэмд ирэх байгаад ирэхгүй яана гэж боддог байлаа. Тэгээд өөрхий яах вэ? Намайг энэ ажлыг хийхэд сумын захиргаа бол юуны сургуулийн захирлын танад маш их тусалцаа үзүүлсэн. Би ерөөсөө юу ч мэдэхгүй. Ингээд өсөө 2 сараар сүлжчихсэн. Яагаад өсөө 2 сараар боожсон тийм хүн одоо цэцэрлэгийг эрхлэж ажиллахад миний ажлыг өстө туслаж намайг өдөөс эрэхтэй тэнд 2 жил ажиллахад сайхан үйл хүүхдийн төлөө хийхэд нь ажил үйлсэнд одоо туслын болсон тэр үеийн сум нэгдлийн дарга сургуулийн захирал нартай их баярлж явдгийн би. Үлзийний багштай ажиллаа, хорлоо гэж багштай ажиллаа, Батсуур гэж багштай ажиллаа, Бямбаа гэж багштай ажиллаа ингээл
сайхан л ажиллаж явлаа. Заримдаа ч вакцин хийж явлаа. Тогооч вакц хоёрч зэрэг хэцүү заримдаа олон янзын ажлыг хийж л сайхан цэцэрлэгийг өөрөнд сайхан болгоцоож явлаа. 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Хүүхдийн эгийн солонго цэцэрлэг түүхийн хуудаснаа. 1968-аас 1987 он цэцэрлэг байгуулагдсанаас хойш 19 жилийн хугацаанд 3-аас 7 насны холимог бүлэгт давхарцсан тоогоор 500 гаруй хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулан сургуулийн өмнөх боловсролыг олгожээ. 1987-аас 2006 он цэцэрлэгийн байгууллага хүрээгээ тэлж 6 багш ажилтан 2 бүлэгт 50 хүүхдийг хүлээн авч байгуулагдсан цагаас хойш 1000 гаруй хүүхдийг цэцэрлэгийн үндсэн сургалтын үйлчилгээнд хамруулж 2003 оноос хөдөөгийн багуудад сургуульд элсэх насны хүүхдүүдийг бэлтгэх зорилгоор нүүдлийн цэцэрлэгийг ажилуулж цагчилсан сургалтанд хамруулж эхэлжээ. 2006-аас 2018 он Tunel сумын хүүхдийн цэцэрлэгийн үйл ажиллагаа улам бүр өргөжж ажиллах боловсон хүчин хамрагдах хүүхдийн тооны хувьд эрэлт хэрэгцээ ихтэй болсон он жилүүд байлаа. 2006-аас 2007 оны хичээлийн жилд нэг бүлэг шинээр нэмэгдэж 75 хүүхэд 10 багш ажилтан 2008-аас 2009 онд 4 бүлэгт 160 хүүхэд 14 багш ажилтан 2013-аас 2014 онд 5 бүлэгт 175 хүүхэд 17 багш ажилтан 2015-аас 2016 оны хичээлийн жилээс 20 багш ажилтан ажилчтайгаар хүүхдүүдээ хүлээн авч үйл ажиллагаа хамрагдах хүүхэд ажиллах мэргэжлийн боловсон хүчин материалын баазын хувьд өргөжин тэллээ. Tunel сумд эгийн голын нүүрсний урхаа цэцэрлэг нь 1967-аас 1974 онд, хүүхдийн яшил 1974-өөс 1993 он хүртэл 19 жил, 1961-ээс 1993 онд Баян улааны улсын амралтанд жил бүрийн 6-аас 8 дугаар сард амралтын цэцэрлэг тус ажиллаж, бага насны хүүхдийг асран хамгаалах, хөгжүүлэх үйл ажиллагаатай цэцэрлэг яшил болон ажиллаж байлаа. 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Их өргөөний эзэд хүүхдийн ертөнц. Бяцхан улсын дуу хуур инээд хөр цангилсан цэцэрлэгийн өргөө. Хүүхэд насны баяр хөөр зэлгсэн энэ өргөө ирээдүйн Монголын иргэдийн цагаан мөрийг зурж бас сургаж өгдөг өргөө билээ. Цэцэрлэгийн хүмүүжлээс хүүхдийн төлөвшил, багш гэдэг хүний хамгийн эрхэм чанарыг авч үлддэг онцлогтой. Тиймээс цэцэрлэгийн багш хүн аав ээжийнхээ өрөөсч гараагүй шинэхэн нийгмийн шинэ орчин хүүхдийн ертөнцийг мэдрүүлэхийн төлөө өглөө эрэхтэй уйлж, оройдоо тайвшраад аав ээжтэй очдог энэ л үрсийг орчлонтой танилцуулах чухал үүргийг гүйцэтгэж байна. Шинэ өглөө хүүхэд үр болжмор өглөөний дасгалаараа эхлүүлдэг. Өхөөрдөм хүүхдүүд өөр өөрсдийнхээ чадлаар өглөөний дасгалаа хийх дуртай. Дасгалаа зөв хийхийг ахлагангийн бүлгийн багш цэгмэд туслах багш бүрв очирнаар удирдан хамт хийж байгаатай бид таарлцсан юм. Хүүхдүүд цэцэрлэгийнхээ албанд ирээд дасгалаа хийсний дараа гараа хэрхэн зөв угаахаас суралцах ажлаа эхлүүлдэг байна. Бомбгор хөөхөн гар, булцгар хөөхөн нүрээ угааж өглөөний цайгаа уух бэлтгэлээ хангадаг. Энэ удаагийн гар нүрээ угаах эрүүл ахуйн дадалд бүлгийн багш Наран цэцэрлэг, туслах багш Балжин Ямнаар дунд бүлгийн сурагчид оролцсон юм а. Туслах багш хүүхэд бүртээ гараа хэрхэн угаах дадлыг сургаж хамтдаа гараа угаасан бол бүлгийн багш гар нүрээ угаах эрүүл ахуйн дадлын үеэр хүүхдүүдтэйгээ тойргийн цагийг зохион байгуулж гар угаах, дуудуулж бас гар шүлгээн уншицгааж байлаа. За, сайн үрээд агараа. Гарынхаа арын салаа үрээр оюун чимгээ. Гарынхаа арын салаа үрээ штэ ихлээд аа. Тэгж байгаа дараагийнхаа. За. За, сайн үрээд байгаа. За. Сайн угаараа минь. За, одоо дараа тийм хийхгүйгээр угаа өөрөө аанда. За, за угаараа. За, усаа одоо савга ажиллаж уусан да. За, өөртөө савга ажиллаарай. За,
Наасаа угаагаад ажлаараа саамлаа. Оо тийм. Доош наа тийм. 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Цэмцгэр хөөрхөн болсон цэцэрлэгийн хүүхдүүд маань цэвэрхэн хөөрхөн гартаа болж ширээгээ тойрон шивнэлдэн сууж хөөрөлдөд тогооч багшийнхаа барьсан амттаа сайхан талхаа амтархан идэж өглөөний цайгаа уулаа. Одоо шинэ өдрийн чөлөө цаг эхэллээ. Энэ удаа алтан намраа өдөж аялан зугаалах боллоо. Цэцэрлэгийн бэлтгэл, ахлах, дунд, холимог бүлгийн бүх сурагчид намрын байгальтай танилцаж наадан тоглохоор модтой уул руугаа явцгаасан юм. Алтан намар хүмүүжлийн ажил бол зөвхөн хүүхдүүдийн бус багш ажилчид эцэг эхчүүдийн хүсэн хүлээсэн аялал байдаг. Тус цэцэрлэгийн алтан намар хүүхдийн хүмүүжлийн ажил 13 дахь жилдээ улам жил болгон зохион байгуулагдаж байгаа бөгөөд хүүхдүүд хөгжилд нь нааддаг зугаатай аялал болдгоороо онцлог. Энэ удаа уралдааны замд хурдаа сорж, олс таталтаар бяраа үзэж, бөмбөлгөөр наадаж, ив дүүгээ ур чадвараа харуулж, усаарч бас тоглож амьдсан шүү. Манай энэ хүмүүжлийн ажил маань сургуулийн өмнөх сургалтын цөм хөтөлбөрийн хөдөлгөөн эрүүл мэндийг дэмжиж хүүхдүүдийнхээ хүмүүжлийн ажлыг чадвар дадлыг сайжруулах зорилготойгоор энэ хүмүүжлийн ажил маань болж өндөрлөө. Бид жил болгон хичээлийн шинэ жилдээ сар болгон хүмүүжлийн ажлуудыг суралцсан чиглэл тус бүртэйгээ холбон үйл ажиллагаагаа явуулдаг юм аа. Манай цэцэрлэгийн хамт олон жил болгон алтан намар корос уралдаана байгаль дэлхийдээ явуулж ирсэн. Энэ жил бол сайхан боллоо. Анхаардаа тавьж дэмжиж ирсэн эцэг их өөч гэсэн ер нь цөмөрөөр цэцэрлэгийнхаа төлөө л гэж авдаг. Би 20 гаруй хүүхдээ энэ цэцэрлэгээр энэ 50 жилийн хугацаанд хүмүүжүүлж ирсэн. Одоо ач зээтэйгээ энэ цэцэрлэгт хүүхээ өгөөл явж байдаг. Манай цэцэрлэгийн хамт олон багш захид бүх улсууд ер нь сайхан ач зантай цэцэрлэг хүүхдүүдийнхаа төлөө гэсэн сэтгэлтэй явж ирсэн. Одоо ч гэсэн тэгж ажиллаж байна. 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Хүүхэд бүр өглөө цэцэрлэгтээ ирээд хөгжүүлэх үйл ажиллагаанд оролцож, тоглож, наадаж, дуулж, бүжиглэж дуусаад амттай хоол хийдэг ахлах тоогчийнхоо хоолыг амтлахын өмнөхөн хоолны ширээ засах, жижүүр хийх тундуртай. Энэ удаагийн хоолны үйл ажиллагааг багш Эрдэнэчлэн, туслах багш Мөнгө цэцэг нар, холимог бүлгийн сурагчдын хамт оролцож, тоогооч багш Лонжид нэргүүн нар хүүхэд бүрт хүрч ажилласан юм. Манай цэцэрлэг 5 бүлэг 175 хүүхэдтэй. Хүүхдийнхээ хоол хүнсийг технологийн картын дагуу 21 хоногийн цэс боловсруулж ажилладаг. Төрөөс 1650 төгрөгийн хоолны зардал гардаг. Өдөртөө 4 удаа хоолдог. Өглөөний цай, өдий баг өд дээр 1-2 та хоол, оройн цай гэх зүйлээр үйлчилж байна. Голцоо цагаан идэ, жимсгний жуус, гишүүний барайн голцоо хийдэг. 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг.
Сургуулийн өмнөх боловсролын бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд хүүхэд бүрийг хөгжлийн одоо байгаа төвшингөөс байнга агсан төвшөнд хүргэн хөгжүүлэх, сургалтын арга зүй технологиг сайжруулан хүүхдийн хөгжлийг дэмжсэн орчин бүрдүүлэхийн төлөө ажиллаж байна. Сургуулийн өмнөх боловсрол олох сургалтын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллахдаа байгууллагынхаа үзэл баримталтаа тулгуурлан хүүхэд бүрийн хөгжлийг дэмжсэн бүтээлчээр үйлдэн хөгжих чадварыг хөгжүүлэн ажилладаг онцлогтой. Энэ өдрийн хөгжүүлэх үйл ажиллагаанд улс эдмийн хүрээнд хүүхэд бүрийг бүтээлчээр үйлдэн хөгжүүлж олон аргаар усанд амьдардаг загсыг бүтээж тоглохыг харсан юм а. Энэ хичээл Батшиг Эрдэнэчмэг багштай бэлтгэл бүлэг оролцсон хөгжүүлэх хичээлийг Цэгмэд багш удирдан явууллаа. Хөл багш нь устай холбоотой орс сардын үлгэр автан загсны үлгэрийг та нарт хэлж өгье заа юу. Өдөр бүр энэ холд очиж цаас байдаг байсан нэ. Имэгнэ байшингийн хатаа суугаад нэрүүлж ойрс гэдэг байсан нэ. Тэгээд нэг өдөр өвгөн холын зах руу яваад гол дээр очиж нэ. Гол дээр очиод өвгөн загс барих гад голоор ингэ загас харсан чинь өнөөг загсаа барих гад тэгсэн чинь харин гол дотор нэг гинтэн усаа загснаасаа юур босын загс гараад ирж гинэ. 50 жилийн оюун баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Хүүхдүүд тоглоомын үйл ажиллагаагаар хөгжиж байдаг. Тоглоомороо дамжуулан тэд ертөнцтэй танилцдаг. Тухайлбал улс эдмийн хүрээнд хөөсгөр наадах тоглоомонд хүүхэд бүр оролцсноор хөөсөн бөмбөлгийн утга учирыг мэдж авсан. Тэр юу вэ? Тавин жилийн оюун баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Цэцэрлэгийн орчин бүрдүүлэхэд багш, эцэг, хүүхэд гэсэн гурвалсан харилцаа хамгаас чухал. Эндээс бие биеэн ойлгох, хамтран ажиллах, багийн бүтээлч ажлууд эхэлдэг. Эцэг эхчүүдтэй хамтарсан харилцаагаа эцэг их, багшийн хоорондын байгуулсан гэрээгээр зохицуулж, сургалтын орчин бүрдүүлэх, цэцэрлэгийн зөвлөл болон эцэг эхийн зөвлөлийн ажилтнуудтай хамтран цэцэрлэгийн хэтийн төлөвлөлтийг боловсруулан ажиллахад бие биесээ дэмжин оролцдог байна. Иймээс цэцэрлэгийн хөгжлийн гүүр нь эцэг эхчүүд байдаг. Эцэг эхчүүд санаачлагтай, дэмжлэгтэй ажилдагт цэцэрлэгийн захиргаанаас ч тэдэнд талархаж байдаг. Түнэл сумынхаа одоо эгийн солонго хүүхдийн цэцэрлэгт миний охин явдаг. 3 настай дунд бүлэгт нь явдаг. За энэ сургууль, энэ цэцэрлэгийн хамт олон бол одоо найрсаг сайхан хуур амьсгалтай юм хамт олон гэдэг. За миний охин одоо бас олон дуу шүлэг сурч байгаад аав ээжүүд бидний хувьд их баяртай байна. Тэгээ энэ жил одоо энэ цэцэрлэгийн маань 50 жилийн ой болж байгаа. Тэгээд 50 жилийн ой мэндийг хүргэе. Ажил амьдралын өндөр амжилтыг хүсье. За Түнэл сумын эгийн солонго хүүхдийн цэцэрлэгт миний хөө уудам цэнгэл дунд бүлэгт наран цэцэг багшийн доор сурч хүмүүжиж байна. Тэгээд эцэг эхийн зүгээс бол энэ цэцэрлэгт сэтгэл бол маш хангалуун байдаг. Харилцааны хувьд орчны тогтцолт энэ төр бол эцэг эхийг үйл ажиллагаанд татан оруулах тал дээр бол манай сумын цэцэрлэг бол бусад цэцэрлэгүүдээс одоо илүүгээрээ их онцлогтой байдаг. Тэгээ энэ жил бол манай сумын эгийн солонго хүүхдийн цэцэрлэгийн маань түүхт 50 жилийн ойн бол тохиож байна. Тэгээд цэцэрлэгийнхаа хамт олон цаастын ажил хөдөлмөрт өндөрөөс өдөр амжилтыг хүсье. 50 жилийн оюун баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Өөрийн хүүхдүүдээс илүү өрөөлийн хүүхдүүдэд хараа өгсөн, өнөөдрийн амьдралаасаа илүү өөцгөн шавнартаа санаа тавьсан,
үзэсгэлэнт гоо залуу наснаасаа үсээ буурал болтлоо зүтгсэн үе үеийнхний ухааныг ургуулж үргэлжлэх ирээдүйн чигийг заасан багш гэдэг бүхий л амьдралаа хүүхдтэй зориулсан барагдашгүй их ачтан билээ. Ардын хүүхдүүдийг сурах үйлстэй ажил хөдөлмөрөөрөө мандаж амжилт бүтээлээрээ дүүрэн явж агуу бүтээлийн ундраг болсон ангахаа насны ажилсаг багш ажилчдынхаа алдрыг магтан дуулан мандуулан бадрааж байна. Ингээд манай Түнэл сумын хүүхдийн цэцэрлэг байгуулагдсныхаа 50 жилийн ойг тэмдэглэж байгаа юм байна. Ингээд ахмадуудыгаа энд уран зарж байгаа та бүхэндээ юуны өмнө баярлснаа илэрхийлье. Ингээд хаяа өдөлзий өнөр Монгол өрхийн хамгийн залуу иргэд өсөж торних газар элэг бүтэн жаргалтай төмөн үрсийн цуглуулчаад эрдэм намдан шамдан сургаж байгаа эгийн солонго цэцэрлэгийн хамт олондоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж ажлын амжилтыг хүсэн өрөөё. За ингээд сургалтын хөтөлбөрийн талаар би товч дурдъя. За энэ үед бол хамгийн анхны одоо сургуулийн өмнөх боловсролын сургалтын хөтөлбөр маань 1956 онд одоо анх батлагдсан байдгийг. За 56 онд одоо батлагдсан хөтөлбөрөөр 8 жил одоо явсан. За тэр 8 жилийн хөтөлбөрийн дараагаар 1968 онд өөрчлөлт орсон. За энд өөрчлөлт орсон үед нь болохоор зэрэг анх хүүхдийн цэцэрлэгийн хичээлийн програм гэсэн ийм нэртэйгээр бол гарч ирж байсан. За сумын яарсан бол 1974 онд Могон голын уурхайд байж байгаа шилжин ирж хүн эмнэлгийн харьяанд яарсан маань ажиллаж байсан. Ингээд 1976 оноос эхлэн тусдаан гарч 2 асрагч, 1 эрхлэгч, 1 тоогоочтой, яран хавсарч ингээд 4 оронтойтой 20 хүүхдийн ортой хүүхдийн яарсан маань ингээд шинээр байгуулагдсан. За би 1977 онд анх цэцэрлэгт яашилд угаагчаар цэнцрийн даргатай байсан. Тэгээд угаагчаар ажиллаж эхлээд тэгээд 83 онд асрагч хүмүүжээс асрагч гэдэг байсан. Тэгээд ажиллаж байгаад 93 онд яашил татан буугдад цэцэрлэгт би 93 онд орж ирээд тэгээд 2006 оны хүртэл би 29 жил ингээд хүүхдийн байгууллагад ажил тэтгэвртээ гарсан. Тэгээд одоо тэгээд эрүүл сарвал сайхан хамт олонныгоо хүчин сайхан л амьдарч явна. Тэгээд хөдөөний цэцэрлэг ажиллаулдаг байлаа. Зуны гол 2 удаа, баяр ихт 1 удаа, 5 дугаар багт 2 удаа ингээд мөнхөө багштай ингээд ажиллаж ирсэн. Нэг газар навчилтаа багт очиход эхэлж очиход 30 хүүхэд иржсэн. Надыг анх очиход дараа очиход нь 25 хүүхэдтэй ингээд тэр хүүхэдтэй тэгээд би тоогоочоор мөнхөө багш асрагчаар багшаар ингээд ажиллаж ирсэн. Би эрхлэг зэрэгтэй аж ахуйгаа давхар хийж ингэж явдаг байсан. Усан хүртэл болдохгүй. Одоо өөрснөө арга салбарт усан явуулснаа нуур ажиллаа хийж амжуулж явлаа да. Яашлэгчээр 1991-ээс 93 онд ажиллаж байсан. Энэ үед болохоор 10 оронтойтой 50 хүүхдийн багтаамжтай яашлал ажиллаж байсан. Энд болохоор үлгий анги, мөлхөө анги, ахлах бүлэг гэсэн 3 бүлэгтэй ажиллаж байсан. За би 1979 оноос элсэн сургуульд 6 жил ажиллаад 85 онд хүүхдийн цэцэрлэгт тоогоочоор ажиллаж ирсэн. Энэ хугацаанд цэцэрлэгийнхаа хашаа дотор гэр барьчаад сүүг малчтаасаа авч цагаан сүүгийн машин гэж цагаан идэ борлуулж авч ирсэн. Тэгээд тэрнийхээ чөлөөнд нь тэр гишүүнэнд явж гишүүний хабарыг хийж авч тэгж хүүхдийнхээ хүнсэнд хэрэгжилжсэн. За би 1994 онд хүүхдийн цэцэрлэгт гарч хөлөөр орж ажилласан. Энэ ажил өдөө хүртэл ажиллаж байна. Энэ ажил хугацаанд миний өөрийн одоо үүрэг ажил хариуцлага гэвэл одоо энэ цэцэрлэгийн бүрэн бүтэн байдал энэ багш ажилчдын ажлыг явуулахад одоо өгчд болцоог нь хангах
түлхэмат устас бүхэмаатай бэлтгэж тиймэлж дүүргүүлдэг. Таксэжүүл одоо ветносга намайг ажиллаж байхад түлхэматны хамтдаа нэг хүн одоо харин шууд аргал богнол тоглоод ветнос тавгатлан жаатайдээс богнол хурааж тэрүүгээ түлж одоо хоёр бүлэг нэг тоглож хоёр бүлэгтэй байлаа хоёр багш мэлчгэн цог давхар хийжлээ. Би одоо өөрөө ганцаараа гарцах хөл байлаа. Тэгээд аргал түлжээд эндээс тоглож ажим одоо үлжээвэрчээ ухяашаа дөрөв чиглэл одоо түлэмэтэй үнтэй тагсаж чиглэл тагсаж юм шуурыг тэсэн давжээ. 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. 50 жил 5 бүтээлч ажил. Бид сургуулийн өмнөх боловсролын байгууллагын нийгмийн хариуцлага бүтээлч үйлээр хэрэгжүүлнэ. Монгол улсын хойч ирээдүй эцэг эхчүүдийн эх орны бүтээн байгуулалтанд гар бие оролцох хөдөлмөрлөх орчин бүрдүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулж байгаа тус цэцэрлэгийн хамт олон түүхт 50 жилийн ойн хүрээнд олон бүтээлч ажлуудыг өрнүүлэн хийлээ. 1. Ардын өв соёлоо дээдлэн дөрвөн бэрх тэмцээнийг сумын албан байгууллага аж ахуйн нэгжүүдийн албан хаагчдын дунд зохион байгуулж 110 хүнийг оролцуулав. 2. Сумын эмэгтэйчүүдийн чуулганыг сумын 6 багаас нийт 150 төлөөлөгч эмэгтэйчүүдийг хамруулан Монгол сайхан ээж арга хэмжээг зохион байгууллаа. 3. Хөдөөгийн багт сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээ өдөрлөг хөдөөгийн 5 багт явуулж цэцэрлэгийн үйл ажиллагаагаа сурталчлан хүүхдийн хөгжилд эцгийнхэн үүрэг оролцоо усны аж холбогдлын тухай сургалт зохион байгуулж багш ажилтан 5 настай хүүхдүүдийн хамтарсан урлагийн тоглолтоор үйлчилж малчин эцэг эхчүүд цэцэрлэгт хамрагдаагүй хүүхдүүдийн дунд даамны тэмцээнийг зохион байгуулж хүүхэд малчин эцэг эхчүүдийг шагнаж урамшуулах ажлыг амжилттай зохион байгууллаа. 4. Сумын баяр наадмын даагны уралдааны бай шагналыг байлж гардуулан өгөв. 5. Сумын Ахмадын баярын өдрийн арга хэмжээг Ахмадын зөвлөлтөд хамтран зохион байгуулж Ахмадаа хүндлэгийн сэдвийн дор Ахмадуудынхаа дунд шатар, даам, шагай, гар бөмбөг, цэнгэнт тэмцээнүүдийг зохиож түүхийг бүтээлсэн Ахмадуудаа баярлууллаа. 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Би болохоор Зуны гол гэдэг нэртэй 1-р багтаад сургуулийн өмнөх боловсролын цөм хөтөлбөрийн чадамж суурилсан хүүхд бүрийн онцлог бүтээлч үйлрээ хөгжихэд чиглэсэн 2-оос 5 насны хүүхдүүдийг 32 хүүхдүүдийг хамруулан ажиллаж байна. За 2003 оноос хойш 14-5 дахь жилдээ жил бүр малчтын хүүхдүүдийг сургуулийн өмнөх боловсролын үйлчлэгээнд хамруулж жил болго ингэж гарч ажилладаг. Ингээ манай хүүхдийн цэцэрлэг маань 2004 оноос хойш хувилбар сургалтыг нүүдлийн цэцэрлэгийг бүх 5 багтаа хамруулж ажилладаг. 5 багт маань 100 гаруй хүүхдүүд хамрагдаж ажилладаг юм аа, суралцдаг юм аа. Тэгээд бүх багш нар маань ээж дараалалаараа ээлжээр 100 болгон ирж багуудаа хуваарлагдаж үйл ажиллагаа, сургалтын цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байгаа. Энэ нүүдлийн цэцэрлэгийн даваа тал нь малчтын хүүхдүүд зундаа сайхан өгөөжтэй дэлгэр цагт өвлөн хамрагдаагүй сургуулийн өмнөх насны боловсрол эзэмших энд маш даваа талтай байдаг. Манай нүүдлийн цэцэрлэг бол сум орон нутаг хаана анхаарч маш олон хүүхдүүдийг сурах сургуулийн өмнөх насны боловсрол эзэмшихт нь анхаарч их төлөвлөгөө ажилладаг байгаа та. Манайхаас болохоор 6 настай хүүхдээ явдаг. 3 дахь жилдээ явж байгаа. Тэгээ эхний 3 настай байхдаа бол бичих, чэйдлэх, тиймэрхүү юм сурсан байсан. 2 настай байхдаа тоолоод баг зэрэг нэмж хасдаг болсон. Энэ жилээ болохоор өсөг мэсгэнлээ сайн үтлээ тоо бас сайн сурдаг болсон би боддог болсон байлээ. Тэгээ сургуульд ороход бол санаа мөр орч холол гэж бодож байна. Давуу тал нь бол тийм л байдаг. Тэгээ манай Зуны гол багын цэцэрлэг багууд дундаа анхны байшин цэцэрлэг гэж яригдсан байлээ. Аймаг дотроо юм шиг байсан. Тэгээд сумын цэцэрлэгтэйгээ шип ажилладаг. Тэгээ багш нартай хандаад манай багын хүүхдүүдэд зориулаад 21 хоног ирээд сайн юм заагаа сургаад цэвэрч намбаа олгоод шүд мэдээ угаатай бүр наад захын тэр асуудлаас сургуульд орох анхны боловсрол хүртэл зааж өгөөд байгаад маш их баярлалаа. Тэгээ манай энэ жил болгон ингээд хүүхдийн цэцэрлэг нүүдлийн цэцэрлэг ирж яадаг. Тэгээ би энэ өөрийнхөө нөхрөлийн ард түмэн дүүнэрээ ингээд урайлж энэ байшин цэцэрлэгийг гэрийн байшин болгож
ингэж үйл ажиллагаагийн дэмжиж ажиллаж байгаамаа. Тэгээ одоо манай ингээд хамтарч ажиллаж байгаа энэ орон нутгийн дүүнэр болон энэ нүүлийн цэцэрлэгийг яах одоо цэцэрлэгийн эвлэгч манай сумын тэр улсууд бас тусалд дэмжиж ийм болгосонд их баярлж явдаг та ахна. Тэгээ одоо хожим хааштай ингээд энэ үйл ажиллагаа сайхан явагдах бах. Тэгээд бүх тусалд дэмждэг нутгийн дүүнэр болон сумын хартам баярсан танхаа илэрхийлье. Тэгээд энэ жилийн хүрээнд бол энэ хойд бас цэцэрлэгийнхаа гадна орчныг сайхан тогтчуулаад хүүхдийн багчдынхаа тоглох орчныг бий болгоод ингээд сайхан хүүхдийн тоглоомын талбай бас бариад байгуулад ингээд хүүхдүүдийнхаа бас суралцах орчинд нь хувь нэмэр оруулж байгаад бас их талархаж байна. Энийгээ бас улам цаашлуулад ингээд байшингаа дараа жил бол сайхан доторлно гэсэн ийм одоо бас сэтэл юм санаачлах явж байгаа юм байна. Энэ болгон бол ингээд манай Tunel холбоогийн иргэдийн бас их өөрсдийнх нь бас нэг манлайлагч бусад багуудаа бас манлайлагч гэдэг нь бас харагдаж байгаа юм. Тэгээ энэ үйл ажиллагаас манай багийн бусад багуудад бас дэлгэрч байгаа. Тэгээд баян эрх тэгээд бас аймгийн төвтэй хэл залгаархан оршдог энэ багийн иргэдүүд бас энэ Tunel цэцэрлэгийн байшин барилгыг бас барьж байгуулах ийм одоо бас санаачлах өрнүүлээд бас явж байгаа ийм одоо сайхан туршлага бас төвөө дэлгэрээд ингээд явж байгаа. 2018-аас 2019 оны хичээлийн жилийн зорилго багш, ажилтан, хүүхдийн үйлдэн хөгжих чадварыг хөгжүүлж, олон нийтийн оролцоотой цэцэрлэгийг хөгжүүлнэ. Энэ хичээлийн жил багш нарынхаа заах арга, ур чадварыг дээшлүүлж, тэргүүний арга барилыг түгээн дэлгэрүүлнэ. Хүүхдийн авьяас чадварыг хөгжүүлэх, гадаад сургалтын орчин буюу гадаад талбайг хөгжүүлэх анхаарна. Бага насны хүүхдийн хөгжлийг дэмжих, цөм хөтөлбөрийг хэрэгжүүлэх, сургалтын хөтөлбөрийг хүүхдийн хэрэгцээ, насны онцлог тохируулан боловсруулж, багш нар маань сургалтынхаа үзүүлэн, тараах материал, тоглоом наадгааг өөрсдийн боломжоор бэлтгэж байнга баяжуулж байна. Хүүхдийн эрүүл өсөж хөгжих боломжийг хангах зорилгоор эрүүл мэндийн хичээлийг сургалтын хөтөлбөртөө оруулж, орчноо тохижуулж, хүүхдийн хоол хүнсний хангамж, хадгалалт хамгаалтыг сайжруулж байна. Багш ажилтнууд маань багаар ажиллахаас гадна эцгийн оролцоотой тоглоом наадгаагаар хангагдах, ардын уламжлалт тоглоом, наадмыг хөгжүүлэх, багш нарын бүтээл чандлага, өөрсдийн нөөц болцоогоор цэцэрлэгийн гадна дотн талыг тогтжуулах зэргээр төсвөөс гадуур хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэн ажиллаж байна. Хүүхдийн хүсэл тэмүүлэл, суур хэрэгцээг чухалчилж баяр баясгалан ирч хүч, эв нэгдэлтэй, мэрэгжлийн өндөр ур чадвартай хамт олон болох эрмэн хүсэл хөдлөгдөн ажиллаж байгаагийн үр дүнд 50 жилийн ойн босгон дээрээ улсын төсвийн хөрөнгө болох 1.5 тэрбум төгрөгийн санхүүжилтээр цэцэрлэгийн байр баригдаж эхэлж байна. Энэ их бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтыг шийдвэрлсэн улсын их хурлын гишүүн эрчим хүчний сайд Аваасран аймаг орон нутгийн удирдлагуудаа талархал илэрхийлж байна. 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг. Амжилт бүтээл тэмүүлсэн он жилүүдэд хийж бүтээхийн төлөө ажиллаж амьдарч байгаа хамт олон ажил хөдөлмөрийн өндөр амжилтаар түүхт 50 жилийнхаа ойн баярыг тэмдэглэж байна. Эгийн солонгон цэцэрлэгийнхээ бяцхан багчууд, тэдний аав ээжүүд, багш ажилтнууд, сургуулийн өмнөх боловсролын салбарын хөгжлийн төлөө ажил амьдралаа зориулж буй мэрэгжил нэгт нөхөд, удирдлагууд хамтран ажиллагсад та бүхэнд цэцэрлэгийнхээ 50 жилийн он баярын мэндийг хүргэж, ажил үйлсэд цалгиж байхын өлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Өвсгөл аймгийн Tunel сумын эгийн гол хүүхдийн цэцэрлэг 50 нас хүрлээ. Хагас зууны турш бидэнтэй хамт байж, түүхийг зузаалсан танд инкри үрсийн инээд хөөргийг бэлгэлж, 50 жилийн ойн баярын мэнд хүргэе. Эгийн солонго хүүхдийн цэцэрлэг.